Улсын хурлын гишүүн Нимбатрин ажлын алба 2020-2021 онд сонгон хайрханд үүрэгт хийгдэх хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг танилцуулж байна. Сонгон хайрханд үүргийн 6 дугаар хороо орон сууцны их засварын ажил. Ганий материалын эцсийн буудлын дах 58-ын А, Б, В, Г байруудын гадна басаадын дулаалга дээвэр шинжилэл их засварын ажлыг эхлүүлэхэд бэлэн боллоо. Тус орон сууцнууд нь 1987-оос 1991 онуудад ашиглалтанд орсон бөгөөд нийт 232 өрхийн 669 оршин суугчтай. Ашиглалтанд орсон цагаас хойш өнөө хүртэл их засварын ажил хийгдээгүйгээс болж өнг үзэмж муудан, дулаан алд ихтэй болсноос гадна дээврийн хүчилт хуучирч элэгдснээр ихэнх айлуудад дусаалгойдсан байдалтай болоод байна. За би энэ 58 АБВ гэдэг энэ дөрвөн байрыг хариуцаад одоо яг сөөхийг нь хариуцаад үйл ажиллагаа явуулж байгаа. Гэтэл манай энэ 58-ын дөрвөн байр бол 1985 оноос хойш ерөөсөө ямар ч засвар хийгдээгүй. Тэгээд энэ байрнууд маань он жил ашигтай улмаас дээврүүд их муутсан, доотлын одоо сантехникийн шугам, доод хоолойнууд одоо их муутсан. Ер нь бол үйл маш хүйтэн байдаг. Тэгээд энэ дээр чинь цантаал, хөгз мөөгтөөс. Дээрээсээ маш их хүйтэн. А тэгээд ер нь энэ хүйтнээсээ болоод завсар заад сэхтээ дээврээсээ 5 дахь айлууд бол голцоо дээврээсээ ус хоочно. 89 онд энэ байрыг өгсөн 3 өрөө байр. 89-аас хойш одоо бид нэр 30-аад жил амьдарч энэ байранд. Энэ хооронд бол одоо манайх чинь 4-өөс 5 засвар хийлээ. 5 удаа. А тэгээ гадна талын дулаалга хийлгий л гэж одоо санаа санаачлаг гаргаад энэ хүмүүст ярьж байна. Иймд 2020 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1 тэрбум төгрөгийн их засварын ажил хийхээр төлөвлөд байна. Сонгон хайрхан дүүргийн 6 дугаар хороо орон сууцны их засварын ажил.